Pizza Pete. Time, Tinti. Zazula. Pizza Pete. It's okay. Bye, Sen. I'll send up Pizza Pete. The Pizza Pete. Yes. Yep. Thank you. Oh. Yes. Okay. Bayırza. Za ödüldü. Zap bye. Oh. Two. Good. Machine. Team. Тийм ээ, ийм л байхгүй юу. За, одоо пицца зар чиглэнэ. Яга манад хүрхгүй байна. Тийм ээ, ийм л байхгүй юу да. Hello, Senu. Pizza bit, okay. Thank you. Hello, pizza bit. Okay, bye. Yeah, man, I'm not sure. You're interesting. In pizza, that him. Ирн дөрөв жар 0405 бит ёстой гоё тасархай байгаа ч тий одоо нэг л хүн авчий да тэгээд унтий окей Oh, mini pizza, I do. The mini pizza after no. No. Okay. Cheated, he seemed. Cheated with chip chick pizza, she should not to it. That's the Надад яг таалагдхаар пицца биш үү энэ чинь. Натхана бэр. Аа, чамагда. Nice.
одоо чи зүгтэх газар руу болсон. Үгүй үгүй уурсаарай. Тэдди плиз. Хөө амтаа пицца болсон байх шүү. Эний чи юугаар хийсэн? За альгүй. Танаад очиж чарий. Харин би тарин яаж хийх чи ач вэ? Болж байна. Пицца машинаар хийж байгаа юм бидтэй. Манайх тэгвэл ариун зүгээр гараар хийдэв шүү. За мата нэг чиг хийснийг харсанд мэн $1,000 үгүй. Та эндээс хөссөн олоо авна. Pizza.